Монгол улсын Хангай бүсийн 100 гаруй сумаас хөгжлөөрөө түүчэлж яваа улсын тэргүүний галууд сумын за Сүмбүр багийн иргэдтэй улсын хурлын гишүүн нэр дэвшигч Батуулга уулзлаа. Баян-Онгор аймаг өнгөрсөн 4 жил хурдтай хөгжсөн Цөөхөн аймгийн нэг. Энэ хөгжилд хүрэхэд иргэдийн хүч хөдөлмөр нөр их нөлөөлсөн. Мөн өмнө нь байгаагүй бүтээн байгуулалт хийгдсэн нь Баян-Онгорчууд өнгөрсөн сонгуулиар ардчилсан намыг багаар нь сонгосонтой шууд холбоотой. Улсын хөгжил аймагт, аймгийн хөгжил сумд, сумын хөгжил багт гэдгээ цугларсан иргэд нутаг орны хөгжлийн талаар ийхүү ярьлаа. А сайхан зам болж байна аа хөөхтүүдээ. Ардчилсан нам гарснаас хойш ер нь их сайхан явж байгаа дөө. Би ардчилсан намдаа хайртай байдаг, ардчилсан намдаа ирсэн дөрөн жил болж байна ёо. Тэгэхээр Баян-Онгор бол тэрэн дотроос бүр их хөгжиж байгаа. Хоёр аймгийн тоонд орж байгаа. Монголын сая бие хэлсэн 330 хэдэн сум дотроос 3 жишг сум бий болоход Баян-Онгорт 2 нь бий болсон байгаа. Замалын гаралтай түүхийд бол муу баг шүү. Тэгээ хонь инх хэвэл 100 л гэж өгдөө. Тэ манис биднийс ч одоо хонь инхний 100 орох. Тэгээ яаж яах вэ? Тэ. Инхээр сүнд орохгүй болохоор бидний бас юу орлого муутай л байна. Төөч хүн бийч малын гаралтай түүхэд мах энтер одоо чи манай аймагт компани мах энтер гэсэн хэсгээд юмнууд байгуулсан байна. Бидний одоо нөгөө юу хурж өөрчлүүлэх тийм нөхцөл бололцоог нээж өгсөн хүн гэж би боддоо шүү дээ батлуу даргаач. Монгол улс жилд 10 сая ширхэг малын арьс түүгээр бэлтгэж зах зээлд нийлүүлдэг. Гэвч бэлтгэсэн бүтээгдэхүүнийхээ 80 гаруй хувийг түүгээр нь гаргаж байна. Тиймээс хөдөө аж ахуйн салбарыг нэгдсэн бодлогоор босгох ёстойг улсын хурлын гишүүн Батуулга онцоллоо. За малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, боловсруулах үйлдвэрүүдийг хөгжүүлэх нь эдийн засаг сэргэх гол түлхүүр гэдгийг онцлсан юм. Хөдөө орон нутагт гол одоо баялаг болсон малаас гаралтай түүхийд бол өөрөө эрүүл байх хэвээр. Малын мах эрүүл байх хэвээр, малын арьс эрүүл байх хэвээр гэдэг дөрөв малын эмчийн үүрэг бол өөрөө их өндөр. Тийм учраас тэр хөдөө аж ахуй бирж малчин малын эмч гур бол хамгийн одоо ойр дотн ажиллах ёстой гэсэн зүйл дээр бол би бас нэг төсөл төлөвлөгөө гаргаад хөдөө аж ахуй бирж ямарчс ажиллаулаад 2 жил болцсон. Одоо бол арьс шир боловсруулах үйлдвэр, ноос боловсруулах үйлдвэр, ноолор боловсруулах үйлдвэр төр төрийн бодлогыг гаргаж чадах юм бол энэ өөрөө цогц зүйл ажиллагаа болчих явах гэдэг юм. Ерөөсөө малаас гаралтай түүхэд яах вэ гэхээр малчин, малын эмч, хөдөө аж ахуйн бирж, үйлдвэр, а үйлдвэрийн цаана экспорт гэсэн энэ дөрөв өөрөө гинжин ийм холбоос болох хэрэгтэй. Малын түүхэд change нарын гар дамжиж үнгүүддэг байсан цаг саяхан харин хөдөө аж ахуйн бирж байгуулагдсанаар малчид шууд худалдаа хийх боломжтой болсон юм а. Одоо биржийн үйл ажиллагааг жигдрүүлж, докторжуулахыг зорж байна. За газар бол улсын үндэс, харин байгалийн баялаг бол бүх ард түмний өмч. Тиймээс эрэх жилүүдэд газрын баялгаа хэрхэн хуваарлж, ашиглах тухай хэрэлцэх жилүүд нэ. Эрэх 20-аас 30 жилийн хөгжлийг тодорхойлох түүхэн сонгуул гэдгийг нэр дэвшигч Батуулга иргэдтэй уулзах уулзалтын үеэр онцолж байлаа.